Өдрийн дүр гэр хүмүүзэгчтэй гүр зочны цаг эхэлж байна. Тэгэхээр бид энэ удаад эдийн засагч Жаргал сайхантай холбогдоод байна. Аль бүр өнөөс нь шууд холбогдож байна. Тэгэхээр Жаргал сайхан эдийн засагч таны хувьд бол одоо яг нэг улс төрийн нөхцөл байдлын талаар дөнгөс саяхан улсын хурал бас улсын төсөв тодголыг баталсан дараа нэлээд тийм шүүмжлэн гүн баяжтай нийтлэлийг бол гаргалаа л да. Юу гэхээр гадаад дотоод нөхцөл байдал хямралын нөхцөл байдалтай болоод эхэлчихээд байхад засгийн газар улсын хурал авах ёстой яг арга хэмжээнийхээ бол онлайн үед эсрэг юм арга хэмжээг аваад эхэлчихлээ гэж шүүмжлээд ирсэн. Тэгэхээр энтэй ч бол бас олон одоо экспертүүд бол санал нийлж байх шиг байна. Гэвч их хурлын төсвийн байнгын орон дарга ари өөрөөр тайлбарлаад байна. Тухайлбал өчтөр бол хэлэхдээ хямралын үед засгийн газар төсвийнхөө оролцоог багасгаж болохгүй, улам нэмэгдүүлэх ёстой гэсэн юм байршил хэлээд байна. Тэгэхээр энэ ямар онолоор яваад байна? Тэгээ хямралын үед засгийн газрыг их байлгах ёстой. Ер нь угаасаа засгийн газар эдийн засгт илүү оролцоотой байх гэсэн юм Кейнсийн онол гэж, Менрад Кейнс гэж Английн эдийн засгийн онолоор олон жил олон орнууд явсан да. Тэгээ явж явж энэ онол бол өөрийнхөө учир сулгацтай гэдгийг түүх харуулсан. Тэрний ч дараа харин ч засгийн газрыг бага болгоод, хувийн секторыг хүмүүсийнхээ оролцоог их болгоод ингэснээрээ бол юм эзэнтэй, өршөлдөөнтэй, тэрнийхээ үр дүнд өршөлдөөнд ялсан хүн нийлүү авдаг ийм зарчмыг баримтласан буюу засгийн газрыг бага, засгийн газрыг өөрийнх нь хийх ёстой ажлыг хийлгэсэн энэ онол илүү ялсан л да. Тэгээ энэ бүхэн онлын үр дүнд, энэ хоёр онлын зөрөөн дээр одоо манай Монгол улсын хувьд бол тийм хоёр дахь онлын илүү барьсан тийм ярьдаг боловч барьсан ийм улс төрийн хүч гарч ирсэнгүй. Тэгэхээр өнөөдөр бол ерөнхийдөө юу тийм социалист маягийн Кейнсийн онлоор засгийн газар нэх байх ёстой гэсэн ийм онлын хүмүүс төр засгийг барьж байгааг одоо энэ өдрүүдэд бид тод харж байна. Яагаад гэвэл хямрал болоод дэлхийн орон даяараа бус орны газар зардлаа багасгаад улс өөрийнхөө валютын нөөцөө нэмж хоримтлуулж байгаа энэ нөхцөлд манайх сая төсвийн алдагдал нь их болоод байх тусам орлого нь багасаад исэн мөртлөө зарлага тэр хэмжээгээр багасгахгүй ийм алдагдал гаргасанд л одоо энэ одоо илэрхийлэгдэж байгаа юм а гэж бодож байна. Тэгэхээр одоо нөхцөл байдал нэг тийм болчихлоо. 2012 оны улсын төсөвт тодтогдол хийхдээ алдагдлыг 3 байсан бол 4.8% болоод улам нэмэгдүүлээд ингээд баталчихлаа. Зүгээр 2013 оны төсвийг одоо 12 сарын нэгнээс өмнө хилцэж батлах хэрэгтэй. Тэгэхээр 13 оны төсвийг ч гэсэндээ бид нэг байдлаар батална гэдээ бас мэдэгдчихлээ шүү дээ. Цаашдаа ер нь ямар бодлогын баримтчгүүд дэр юуг анхаарах ёстой? Одоо цаашдаа энэ хямралын нөхцөл байдал ирж байгаа тохиолдолд бид яах ёстой юм бэ? Саяхан өнгөрсөн 7 хоногт Монгол улсын их хурал засгийн газрын 3-4 намаас бүтсэн эвслийн засгийн газрын хэрэгжүүлэх 2016 он хүртэлх програмыг батллаа л да. Тэрний суурь нь бол ардчилсан намын нөгөө 5 үндсэн хэсгээс бүрдсэн програм хэвээрээ байгаа. Тэгээ энэ бүх программыг ингээд яг харахад бол их гоё юм, сайхан юм мөрөөдлийн нэрс жагсаалтууд байгаа мэлт. Гэхдээ энийг яг яаж хийх вэ гэдэг тал дээр их тийм онцгой юм харагдахгүй байгаа юм. Тим юмд хүргэнэ. Инфляцийг нэг орнотой барина. Таны сайн ярьсан жишээвэл төсвийн алдагдлыг 2% байлганач гэдэг юм уу те. Тодорхой сэтрүүлэхгүй инфляцийг нэг орнотой байлгана гэх мэтэр. Тэгэхээр асуудал бол энийг яаж тийм болгох вэ гэдэг асуудал. Тэгэхээр энээсээ болоод одоо хэрвээ 2013 оныхоо төсвийг бид яг энэ хандлагаараа батлах юм бол бид бол одоо цагийн урсгалын эсрэг явж байна л дээ. Одоо манай экспорт нүүрс маань үндсэндээ борлогдохгүй боллоо. Ямар хугацаагаар мэдэхгүй байна. Төсвийн орлого 1.2 тэрбумаар тасарсан байна тийм доллараар тийм доллараар нэг орчим тэрбум доллар тасарсан байна. Тэгээ энэ бүхний харуулаад бид энэ зардлаа хасхаас гадна өөр нэг юм донцгой анхаарахгүй энэ програм өөрө хэрэгжих үндэсгүй л дээ. Тэр юу вэ гэвэл чивэл одоо тэр том комплекс барьна, үйлдвэрүүдийг барьна гэж бичээл байгаа юм. Бид коммунизмыг барьаагүй. Бид биш төр бүх хүмүүсийн хийх социалистикийг өрдөөсөө барьаагүй. Энэ бүхнийг бол хувийн сектор хийх ёстой. А төр бол хувийн сектор хийж чадахгүй хэд хэдэн юм байдаг. Яагаад? Яагаад гэвэл хувийн сектор хийхээр нөө мөнгөө яг үйлчлэг өгөх болгонд авч болдгоо байхгүй юу? Чивдийн гэх мэт бүтцээр хивээ та гарчих бол гарсан дөрвөнөөр ч мөнгө авч чадахгүй шүү дээ гэх мэт. Тэгэхээр төр засаг бүдээрэнд нь зориулж хийхээс болохгүй хэд хэдэн зүйл байдаг л дэд бүтц байна, цахилгаан станц байна тийм.
энэ бүхнийг л төр засаг хийгээд оролцоод ер нь болж өгөөд хувийн секторыг хийлгээд ингээд авах энэ зарчмыг баримтлахгүй бол өнөөдөр Монгол улсын төрийн энэ авж яваа арга хэлбэр нь нөгөө сасизмаас ялгаагүй байгаа юм л төрөл одоо ингээд ийм том үйлдвэрийн комплекс барин тэр ингээд зөвлөлт гэхдээ яг энэ барих ажлыг бол хувийн секторууд гадаадын хөрөнгө оруулалт тэднэр өөрсдөө эрсдлийг авж явж хийх ёстой болохоос биш та бид нарын татвар төлөгчдийн өмнөөс манай сайт тэрийг авч яваад хариуцна гэж тэрэн шухуд юм байхгүй. Дөрвөн жилийн дараа бид энэ сайттай засгийн газар шин сольцсны дараа тэр хүмүүсийг бид хаанаас олж юу хариуцж явах юм? Дандаа ийм яваад ирсэн шүү дээ. Ер нь юу бүтээгээд байгаа юм? Бид үндсдээ бүтээсэн юм байхгүй яваа шүү дээ. Эрдэнэ тэгэл мүлж сууж байгаа. Газрынхаа баялаг гэж яохан зарсан. Одоо харин нэг шинэ үйлдвэр орох үедэр нь бид харин дуусаагүй байхад нийлүүг нь аавна гэсэн мэт юм. Ер нь энэ гадаадын хөрөнгө оруулалтыг оруулж байж энийх олд амжилтанд хүрэх болохоос биш та бид нар өөрсдөө харамсалтай юм хийж чадахгүй байгаа шүү. Тэгэхээр энэ гадаадын хөрөнгө оруулалт гэдэг нэрээр гуравдагч хөршүүдийн гадаадын хөрөнгө гуравдагч хөршүүдийн хөрөнгө оруулалтыг зайлуулах ийм бодлого явагдаад байна уу гэж би хардж байна. Тэгэхээр гуравдагч хөршийн хөрөнгө оруулалтгүйгээр бид явахаар ямар байдгийг бас мэдэн шүү дээ. Энэ бүхнийг л бид анхаарч ин онлайн хөв тийм ээ. Төр засгийн газар зөвхөн хийх юм а хийгээч. Устын хувийн секторыг хийгээч. Харин тэр дүрм журмаа тодорхой болгож яг хийлгээч. Өөрөөсөө битгий хутгалдаад байгаа ч гэдэг зарчмыг ахад ард түмэн шаардах хэрэгтэй байна. Төр засагч анхаарах хэрэгтэй байна. Үгүй юм бол хинийх нь хөрөнгө нь мэдэгдэхгүй. Компани төлөө явж байгаа мó төрийн төлөө явж байгаа мэдэгдэхгүй. Ийм маягийн байдал үүсгэж ер нь ойрхон байна. Эдийн засгийн хөгжлийн яам гэж саяхан шинэ бүтцээр байгуулагдсан яамны дид сайттай тун сайхан томилогдсон дид сайттай өчтөр ярилцлаа л да. Улсын хурлын гишүүн асан Чулуунбат. Манай хүний ярьж байгаа бол одоо нөхцөл байдал бид нар цааш та ямар арга хэмжээ авах хэрэгтэй байх хэрэгтэй мэй гэсэн асуултанд гадаад зах зээл дээр байж байгаа их хэмжээний мөнгийг Монголдо авчирья. Баг хүүтэн мөнгийг. Аа тэгээд Монголд одоо санхүүжүүлдэг ганц арга хэрэгсэл бол банк байж байгаа. Банкны энэ зээлүүдийг төр худалдаж авъя. А тэгэд том зах мөнгө засгийн газар өөрөө босголоо жижиг арилжаанд нь оролцохгүйгээр ийм замаар бас санхүүжүүлээд дэд бүтцийн төслүүдээ ингээд санхүүжүүлээд ингээд явуулж болох юм а гэсэн ийм нэг тайлбар хэлээд байна. Үүн дээр та юу хэлэх вэ? Ер нь бол яг ийм юм хийгээд байгаа учраас манайд нөгөө хөрөнгийн зах зээл чинь хөгжихгүй зөвхөн мөнгөний зах зээл буюу банкд хөгжөөд байгаа юм шүү дээ. Банк ганцаараа байгаа учраас энэ зээлийн хүч ямар байгаа вэ? Хадгаламжийн хүү ямар байгаа вэ? Хөрөнгийн зах зээлийг хөгжүүлэхэд бид юу тутаад байна гэхдээ зэрэг нөгөө компаниуд итгэл компани засаглал энэ бүхэн чинь байхгүй учраас явахгүй байна. Яагаад байхгүй вэ гэвэл манай Монгол улсын төр засаг өөрөө маш их адрмаатай, маш их хэл хахуултай нөгөө дотоод мэдээллийг нөгөө томоохон компани эзэн сайд болчиход байдаг. Тэгээд ийм нөхцөл нөгөө хүн чинь өөрийнхөө салбарт өөрийнхөө компани тэр мэдээллийг өгөхгүй гэсэн баталгаа хаваага юм. Ер нь энэ итгэл байхгүй учраас хөрөнгийн засаг хөгжихгүй байна. Тийм учраас одоо хин Чулуунбат байвал одоо Чулуунбат гишүүн болохоор яхав нөгөө хийж ирсэн юм аа хий гэж үзэж байна л да. Энд ганц асуудал байна. Хоёр юм байна. Нэгдүгээр тэр сая том мөнгө босгоод тэр банкуудын зээлийг авчиа гэж. Тэр арилжааны банкуудын муу зээлүүдийг яхаад бид нэр авах хэвээр энэ төр. Ягаад тав тэр хариуцах хэвээр. Энд хариулах хэрэгтэй. Нэгдүгээр А хоёрдугаар төр өөрөө тэр том мөнгийг аваад юу хийх гэж байна? Төр ер нь өнөөдөр биш хүмүүсийн мөнгө өгөж ажил хийхийн зогсоосноос шүү. Ер нь юу хийж байгаа? Юу бүтээсэн байгаа юм? Зам тавиулж чадахгүй. Дотор нь өөрсдөө орж халилдаад, хулгай хийгээд. Ажилтныхан зам тавьж чадахгүй гэж ийм том юм яриад байгаа би хэрэгэлдэж байна. Энийг бол харин хувийн компаниуд хийнэ. Монгол тим хэмжээний хувийн компаниуд ч байгаа. Харин тэр хувийн компаниудыг өршөлдөх нөхцөл бий болгохгүй бол өөрөө өөрсдийнхөө компани өгөх гээд байх юм бол альчгүй болно шүү дээ гэдгийг анхаарах хэрэгтэй. Өнгөрсөн хугацаанд ч гэсэн олон жил ярьж ирсэн одоо энэ төрийн оролцоогүй юм байхгүй боллоо. Төр бүх салбар руу орж бий чадна гэж барьж авч ингэж хотгалтдгаа болио гэж ярьж исэн боловч яг нэг хямрал болох чинь гээд ингээд дохио дугуураад эхлэн гут энийг бүр далимдуулж байгаа ч юм шиг бүр төр илүү оролцох хэрэгтэй гэсэн нэг юм зүйлийг мэддэгдээд эхэлчихлээ. Энэ өрөдөө явж явж бас ямар үр дүнд хүрдгийг дэлхийн одоо практикууд харуулж хадахад бид зөрүүд энэ замаар бас явах шаардлага байна уу гэсэн. Уу яг ардчсан төр. Ер нь төр өөрөө биш үү?
дандаа л зардаас илүү захирахыг юу зарцуулахыг оролддог. Орлогоос илүү. Яагаад гэж? Төр бүх хүний мөнгөөр ажилладаг систем. Хувийн сектор өөрийнхөө мөнгөөр ажилладаг учраас бид энэ төрийн бүтээмжийг тэр төрийн талаар хэн буга байлаач гэсэн иргэд татвар төлөгч шаардаж, багасгаж, хянаж, жижиг байлгахыг зорих хэрэгтэй. Яг л төр засаг өөрөө дандаа л орлогоос илүү хүн чих хачаа юм биш. Хүний мөнгийг бол өөрийн мөнгөөс илүү үрлэгэн зарчих. Яг энэ характераар төр өөрөө дандаа ингэдэг. Одоо сайхан төрийн нэрээр бариад том том юм. Ер нь хүний мөнгөөр өглөгч байх ямархан биш. Татварын мөнгийг авчаад өөрсдөө буянтай хүмүүс байхад юм хийсэн бол харагдаад. Тэдний хувийнх нь мөнгө биш. Хэрвээ тийм хэрэгтэй бол хувийнх нь мөнгийг оруулдаг юм байгаа биз. А ер нь бол энэ Монгол энэ төрийн зарж байгаа бүх мөнгө бол та бид нарын хөрөнгө. Нэг нь бид нарын татвар, нөгөө нь бид нарын нэрээр хурааж авж байгаа 9 шүдийн хураамжууд. Тэгээ энэ бүхнийг энэ хүмүүс яа зарцуулж байгаа гэдэг дээр дандаа анхаарал тавих хэрэгтэй. Үүнээс хойш манай Монголын иргэд, олон нийтийн байгууллагууд, нийгмийн бүх давхраанууд төл засгаа сайн хянах хэрэгтэй. Бүх ардчилсан хөгжсөн орон төрийн хяндаг төрийг иргэд нь татвар төлөгчд нь хяндаг юм аа. Үгүй юм бол энэ хүмүүс янз бүрийн сайхан юм ярьж нөө чихэн дээр нь цэцэг ургуулна гэдэг шиг ингээд нийтийн хөрөнгийг ер нь бол төрвөн штэ өөрөө төрүүл яг хоол шиг байгаа юм. Их хэдүүл болгоцдог. Бага хэдүүл өсдөг. Тим хэмжээгээр. Тийм учраас төрийг яг л тэр таргалахгүй, турахгүй төвшөнд бариад хянаж яах хэрэгтэй. Энэ онлыг бид одоо хурдан ойлгох тусмаа л бид илүү хөгжинэ. Ер нь нэг л юмыг бодох хэрэгтэй. Хувийн амьдралын хувь заяа бол өөрийнх нь гарт байх. А бид нари өмнөөс ир хүмүүс тэрийг шийдэд явна тэрэн шиг хөдлөө юм байх. Энийг л хийж мартахгүй байх хэрэгтэй гэж бодож. Төсвийн хөрөнгө оруулалтын үр дүн муу байна гэж өнгөрсөн жилүүдийг шүүмжилж ирсэн. Одоо ч гэсэн энэ хандлага хэвээр байгаа. Тэгэхээр төсвийн хөрөнгө оруулалтыг зөвхөн бүтээмжтэй гэж хямдаг энэ тогтолцоог юу яаж бий болох вэ гэж. Одоо хүртэл манад энэ яг нэг хяналтын тогтолцоо байхгүй л яваад байна. Жил болгон ингээд улсын хурал дээр төсөв яргалаар гишүүд сонгогдсон тойрогдол байгаа. Би тэнд тийм барих гэж энэнд юм их гэж ингээд мөнгө ингээд ингээд хуваад байгаа хэрэг. Дараад нөгөө зүйл нь болсон юм уу болоогүй юм гэдгийг тайлбарлахгүй мэдрэгддэггүй. Ингээд хөрөнгө оруулалтын үр дүн үндсэндээ бол байхгүй. Энэ бол тийм хөрөнгө оруулалт үр дүнд гарахгүй л дээ. Яагаадгүй Монгол улсын төр засгийн хөдөлмөрийн хуваарлалт алдагдж байна. Ардчилсан орон хууль тогтоодог нэг хэсэг хүмүүс, түүнийг хэрэгжүүлдэг өөр хүмүүс ингээ хяндаг шүүхийн тогтолцоогоор гурван өөр газрын ийм юмыг аваач гэдээ ингээд холжчих. Өнөөдөр Монгол улсад урд өмнө хизээж байгаагүй олон их хурлын гишүүн сайд болчихоо сууж байгаа. Тэгэхээр энэ хүмүүсийг хэрвээ энэ тохиол одоо ингээ явах гэж шүү дээ. Энэ тохиолдолд ард түмэн урд өмнөөс 3 дахин 10 дахин илүү энийг хянж харахгүй болбол энэ нөгөө өөрөө хууль тогтоо шийдвэрээ гаргадаг хүмүүс хэрэгжүүлж байгаа хүмүүс нь нэг хүн болчихоор нэг хүн дээр 2 малгай очихоор нөгөө хүн чинь аль малгайгаа хэрэгтэй үедэл өмсөн шүү дээ. Тийм учраас энийг салгах нь бол Монголын зарчим. Хэрвээ тэгсэн цагт харин бид нар таны сайн хэлснээр төсвийн хөрөнгө оруулалт өгөөжтэй болно гэдэг тухай ярьж байна. Үгүй юм бол энэ хоёр нийлсэн байгаа цагт тэгээд энэ хүмүүс энэ олон жилийн газар дахин сонгогдохын төлөө таны мөнгийг юунд ч аваад хийж магадгүй, ямар ч үг хэлж магадгүй, юу ч амлаж магадгүй. Тийм учраас энэ угаасаа ардчил гэдэг энэ засаглалч нь өөрөө ийм характертай, ийм цаад шинж чанарны юм учраас бид хүмүүс сонгосон тэр бид хүмүүсийн хүсэл бодлыг илэрхийлэх ёстой. Гэхдээ өөр хүмүүсийг очиад эрэмдээд хэрэглээд байх ёсгүй гэж. Энийн хамгийн том жишээ байхад Улаанбаатар хот биш. Тэмэ. Улаанбаатар хот хүн амын хагас нь байгаа. Хөрөнгө бизнес ихэнх нь энд байна. Татвар ихэнх нь энд бүрдэж байна. Тэгсэн мөртлөө төсвөөс орж байгаа орлого нь орохгүй. Энэ Улаанбаатар хотыг тойроод ядуушуудын та улам нэмэгдээд байгаа сургуулиудаа хар, тэ хичнээн ээлж хүмүүс хичээлж байна. Гэх мэт энэ миний их нарийн тооцсон ухаан бодол уралдуулсан байхгүй бол арай л одоо арай боломжтой хүмүүс нь бүгд ирээ төр засагт орох гэдэг арга сайд болох гэдэг юм гажиг юм хандлага бол одоо манайд маш хүчтэй хэвээрэл байна. Шинэ засгийн газрын тэргүүн ерөнхийдөө томилогдсон гоотой хурлын чуулган дээр үгэлэхдээ ардчилсан засгийн газар бол авилгын аранг байна гэж хэлсэн. Тэгэхээр энд та итгэж байна уу? Одоо яг төсвийн оролцоо, төрийн оролцоо ингэж нэмэгдсэн нэг авилгын индекс зэрэг ухардаг юм угаасаа проекц байгаад идэг шүү дээ. За энэ дээр би итгэхийг хүсэж байна. Ингиж энийг үнэхээр хийж харж байгаа юм бол энэ улс төрийн намууд саяын сонгуулийнхаа
бүх компанийхаа орлогыг өөрсдөд тайлбарлах ёстой. Хинээс ямар мөнгө хандив авсан гэдгийг хүн болгонд орон гаргах ёстой. А тэгж гаргаж чадахгүй бол улс төр нам өөр авилга авсан гэсэн үг. Өөрсдөө авилга авчихад хүнийг битээ авилга авах гэдэг бол байж болохгүй зүйл. Тийм учраас улс төрийн сайн сонгуульд орсон бүх намууд хинээс хідэн төгрөг хаанаас гарсныг өөх ёстой. Нэгдүгээр. Тэгжээж бид нар энэ өөрсдөө ёс зүйн эрх чөлөөтэй хүмүүсээр бид өдөрцөн цагт бид авилга гарахгүй гэж үзэж байна. Нэгдүгээр. За хоёрдугаар энэ намын хандивууд энэ улс төрийн намуудын энэ хөрөнгүүд энэ бүхний ил тал болгомоор байна. Намууд ингээд чивэл одоо энэ улсын төсвийн хөрөнгөөр 17 тэрбум төгрөг аваад энэ тусгаар тогтнолын ордон гэ барьцсан байгаа. Тэ мэ? Тэгээ энэ мөнгө хизээ буцаж орж ирэх юм. Хизээ буцаж орж ирэх энэ мөнгө. Хин тэднийг аль нэг улс төрийн хэдэн хүмүүс байшин барь гэсэн юм. Хэрвээ тэд 7 сарын 1-ний асуудыг ярьж байгаа түү ягаад хойдлынхын соёлынх нь өргөө засаагүй байгаа юм. Ийм хариуцлагагүй нөхдөөтэй юу бол? Нэгдүгээр. Хоёрдугаар тэр байшин одоо төрөөсөлж байгаа. Улс төрийн намууд бизнес хийж болдго юм уу? Тэгвэл татвараа төлөх хэрэгтэй. Эний тайлан гаргуулаад хөндлөнгийн хяналт тавиулах ёстой. Юрн энэ төр засгийн байшингууд энийг ашиглаж ин жага бүхнийг хянах хэрэгтэй. Энд дуу хоолой хүчтэй байх ёстой. Улсын нөгөө улсын аудитын газар гэж байдаг. Энд тэр даргаыг авал хөндлөнгийн хүн тавих хэрэгтэй, тайлангийн тод болгох хэрэгтэй. Одоо энэ яамлуудыг захиран зарцуулах хэрэг гэж нэг айхтар мөнгө өгч байна. Яг хаана юу захиран зарцуулаад байгаа яасан сүрдээ энэ захир зарцуулаад байдаг. Тэгээ тэр очих ёстой газар яаж очдгийг нэг хянах хөндлөнгийн хяналтуудыг гаргах хэрэгтэй. Яам болгоны тайлан хөндлөнгийн хяналт хийгэж авах ёстой. Энэ бүхнүүд хийгдэж чадах юм бол бид авилгалтай тэнцэж байна гэж ярь. Сонгуулийн дараа сонгуулийн ерөнхий ороноос улс төрийн намуудын дээр зарцуулсан мөнгө орлого зарлагын тайлан гэдэг вэбсайтн дээр байршуулсан байлээ л дээ. Тэрний цаашаа задрагааг нь үзэх гээд улс төрийн намууд руу хандсан. Гэвч хариулт өгөхийг бол хүсэв л дээ. Сонгуулийн ерөнхий ороноос аль нам ямар аудитын байгууллагын аудит хийлгэж гаргасан тайлан юм бэ гэд. Хуулийн дээр бичсэн байна. Санхүүгийн тайлан бол аудит хийлгэсэн байна гэд. Улс төрийн намын. Тэгэхээр аудит хийлгэсэн тайлан гүйж ирнэ гэж ойлгох нь зөв хэрэг тий. Тэр энэ асуултууд бол хариулахгүй л ирсэн л дээ. Зүгээр сая нэг том үйл явдал болоод өнгөрсөн монголчууд бүдөрөө мэдж байгаа. Монгол улс ерөнхийлөгч ерөнхий сайд их хурлын дарга байсан хүн авилгын эмт хэрэгт ял сонслоо. Тэгээд давд залдах шатны шүүх хуралдаан өндөр болж байна. Тэгэхээр энэ мэд үйл явдал бол зүгээр авилгатай нэлээд бас тэмчиж байгаа гэм бас нэг илэрлээ гэж нэг шиг хэлээд байна. Нөгөө хэсэг нь болохоор авилгатай үнэхээр бас бодиттой тэмцээх юм бол таны төрөний хилдэг. Энэ улс төрийн намууд өөрсдөөсөө эхлэх ёстой гэж. Улс төрийн намуудад одоо энийг хийхэд эр зориг дутагдаад байгаа шүү. Эр зоригаас гадна эдэр шир зориг гаргахгүй л дээ зүгээр ийм системийн өөр юм дутагдаад байна уу? Тийм үгүйс гэдэг байх ёстой. Тэгэхээр одоо өнөөдөр бол одоо ингээд энэ манайх чинь нэг хэсэг нөгөө руу яваад байна л дээ. Одоо өнөөдөр Монгол улсын бүх засаг нэг намын гарт буцаад орч. Нэг намынх нь гарт орчлоо тийм ээ. Энэ намаас айгүйх зөндөө хүлээлт байна шүү дээ. Тэр одоо Монгол улсын бүх албан том тушаалыг хасан нэг л хүний тухай яригдаад байна шүү дээ одоо. Тэр доогуур албан тушаал хасан зөндөө олон байна шүү. Тэгээ энэ тухай тэр аль зэрэг хэмжээнд ярих юм. Яагаад гэвэл ярих тэр өөрийнх нь дотоод сэтгэлийн хүч байх юм уугүй би мэдэхгүй байна. Яагаад гэвэл энэ чинь улс төрийн намаас хамаарахгүйгээр аль аль намынх нь дотор байгаа хүмүүс холбогдсон байгаа учраас тэрийг хиний яриад хиний ярихгүй. Тэгээд ер нь бол урд өмнө одоо танайхыг та нар энийг сөхөл бид энийг сөхнө гэж ярих замаар л яваад ирсэн юм шүү дээ. Тэгэхээр энэ хизээ ямар төвшөндө шахахыг би мэдэхгүй байна. Одоо ямар ч л гэсэн энэ бидний өмч хөргөдгийг өдөөжил ингээд ашиглаад хожоод ингээд байгаа хүмүүс тийм үү? Тэгээд тэр хүмүүсээс хүн инх хоёр гэдэг хүн шийдэгдэл яваад байгаа байж болохгүй л байна. Энэ бол фуй хэлнэ л гэж би бодож байгаа. Ер нь авилгалын индексийг бууруулж яг нь бодит тутахаар авилгалыг байхгүй болгож ийж энэ төр засгийн төвшөндө хариуцлагатай болно. Тэгжээж одоо энэ төр өөрөө мөнгө зарцуулах гэдэг юм бол тэр мөнгө хариуцлагатай зарцуулагддаг болох юм болохгүй юм гэдэг асуултыг тавих хэрэгтэй байна. Тэгэхээр авилгатай их тэмцлийг нь цаашдаа эрчимжүүлэхийн тулд бид юм яах хэвтэй. Ер нь бол төр засгийг аль болохоор баг байлгах хэрэгтэй. Энэ аль болохоор энэ дүрм журмыг багасгах хэрэгтэй. А нэгдсэн бүх үйл ажиллагааны стандарт гэж байх хэвтэй. Тэгээд тэр стандартыг л хэрэгжүүлэхийг л төр засгаас бид шаардах хэвтэй. Ер нь бол энийг дүрм журам гаргаад ер нь төрийн үүрэг бол ердөөсөө гурван юмыг л хамгаалах хэвтэй шүү. Хүний амнасыг, эрх чөлөө, хөрөнгийг хамгаалах хэрэгтэй. Энэ гурван нэгдүгээр үүрэг нь аахгүй юу? Буюу энийг хамгаалах үүрэг гэж ярьдаг. Буканин гэж Нобелийн шагналыг авсан хүн гэж хэлсэн байдаг. Тэгэхээр
гол энэ хамгаалах үүргээ хийхийн тулд нөгөөдөөч хууль журам гаргаад тэрийг мөрдүүлэх ёстой. А мөрдөхгүй байгаа хүчээр мөрдүүлэх монополь ирэх ганцхан төрд байдаг. Ядаж энэ ажлыг хийх ёстой байхгүй. Гэтэл бид нарыг хөрөнгийн хамгаалахын тулд яаж нийтийн хөрөнгө гэдэг нэрийн доор нөгөөдгийг хулгайж аваа, заараад, дамлаад, 10 гар дамжуулаад тэгээс үлдэн тодорхой хүмүүс нь тэр хүмүүсийн орлого мөнгө нь тэгэл гадагшаагаа гараал. Ингээл их багаар, ингээл энэ улс орончиг хоёр хуваагдаад яваад шин. Төр засаг дээр очсон хүн нэг хэсэг бай. Нөгөөдөн бусд нь тэгэл үлдсэн. Ядуу шууд нь болж хөрч шин. Тэгэхээр авиргалтай төрөө та ярьж ин л. Тэгэхээр авиргалтай хэмжихийн тулд нэгдүгээр төрөс гэж жижиг байх хэрэгтэй. Хоёрдугаар бүх үйл ажиллагааг нь ил тод байх хэрэгтэй. Гуравдугаар тайлгнадаг байх хэрэгтэй. Тэр тайлгнс нь үнэн гэдгийг баталгаажуулдаг байх хэрэгтэй. За тэрний дараа бид нар бодцоо дүгнэлт хийж болно. Агүй юм бол энэ бүх юм систем нь өөрөө өөрийнхөө баруун гараа зүүн гараа шалгаад байгаа бол худлаа. Тэр улсын гурлаас дүүж томилгодон гутаа хэлсэн тэр үг үнэн болж таараад энэ үү эсвэл зүгээр цаг хугацаа шаардах одоогийн зүгээр хийж байгаа үйлдэлүүдээс нь харахад та юу гэж дүгнэхээр байна? Би бол ардчилсан нам өөрийнхөө хийсэн үгийн төлөө явна гэдэгт итгэж байна. Ганцхан онл нь өөр юм байгаа учраас энэ явцтай энэ биелэгдэхгүй болов гэж айж байна. Түүнээс одоо бид энэ олон жил ярьчаад анх удаагаа энэ төр засгийн бүх эрх мэдлийг авч байгаа худлаа ярина гэж би ердөөсөө бодохгүй байна. Энэ одоо бид нар чинь өөрчлөлтийг хийсэн хүмүүс шүү дээ тийм ээ. Тэгэхээр бид хэрвээ энэ гэж ярьж хэлж байгаа хүмүүс өөрсдөө авилгад орох юм бол бид нар тэр хүмүүсийг хоёр дахин илүү хүчтэй шидэх хэрэгтэй. Тэгээ имид юм тэдний хүлээж байгаа. Би бол тэр intention буюу тэр хүсэл бодол нь бол үнэн байх. Нөгөөхдөө Монголд ч хүсэхний хэрэг хэрэгжих өөр хэрэг болчиход явсан шүү дээ. Тийм учраас энэ жишээг өөрчлөхийн тулд энэ манай энэ ярьж байгаа энэ манай төр засгийн дээр байгаа удирдлагууд бол өөрсдөө манлайлагч байх ёстой. Ярьсан юм аа, хийсэн юм нь давхцах ёстой, дагах ёстой. Авилгалтай гоё тэмцэнэ гэж хэллээр нийгэм бол маш гоё хүлээлж авч байгаа, маш том хүлээлт үүсэж байна л да. Тэгээд сая засгийн газар төсвөө тодтолж батлуулж авлаа. Батлуулж авсан нэг нь та шүүмжилсэн. Бид нар ч бас тийм шүүмжилтийн үдер харж ийн л да тий. Юу гэхээр ийм нөхцөл байдал ирж байхад төсвөө танах биш одоо ингээд улам нэмэгдүүлсэн юм байдлаар ингэж өрлөгн зардлыг танахгүйгээр ингэж батлуулж авлаа гэж. Тэгээд нөө төсөв та тэр үйлч жижигхан байх хэрэгтэй гэдэг. Ерөнхийдөө өрлөгөр ирсэн 3 эрдэм хинчсэн дээлсэн шүү дээ. Төр өөрөө жижигхан байх хэрэгтэй. Хариуцлагатай төр гэдэг бол хуулиа мөрдүүлдэг. Өөрөө өөрийгөө хязгаарлаж чаддаг. Тэгээд анх төр хэлсэн хүмүүстээ одоо хийгээд яваад байгаа нүүлтүүдийг ингээд харьцуулаад харахлаар биш л байгаа тань л да. Одоогийн төр зөвгөр 13 ондны төсвийг ч гэсэнтэй ерөнхийдөө бол бас л ийм хандлагаар баталулна л гэсэн ийм хэлжлээ шүү дээ. Би сүүлийн үед нэг ийм анзаараад байгаа юм. Манай ерөнхийдөө шууд гадаад дотоодод маш их ил тод цогтой халан өгнүүд хэлж байгаа маа. Ерөнхий сайдыг дуудаад шинэ ерөнхий сайдад гүйний хурлын гишүүд засгийн газрын чинь гишүүдийн 3-1-ээс ихгүй байхаар байгуулах нь зүйтэй гэж хэлж ирсэн. Тэрийг сонсоогүй. Хоёр дахь нь төлөөллийн засаглалын тухай, шууд ардчлалын тухай бас сая Харвардд очиж үг хэлж ирсэн. Яг тэр үеэр нь бид нар илүү наан төгөөс орон нутгийн сонгуульд ирэх гэж байгаа. Гэх мэтээр энэ ямар ч хэсэг юм гэдэг чинь хэлж ярьж байгаа үгтэй бол гүйцэтгэл засаглалын үгтэй нэг болон нийцгүй байгаа бид анзаарч байна. Энэ бол аль хэмжээний зүгээр хүчхэл бодох бас анхааралтай ажиллах болно. Ямар ч гэсэн нэг синхрон юм хийх чинь ярьж яадаг, надад юм шийдж яадаг ийм маягаар явбал одоо 3 юм юм синхрон явах юм бол энэ юу гэж үгүй болох вэ? 3 юм 3 жишээгээр явчих бол бид нар ер нь бол Монголоос жоохоор баг нөөцтэй байгаа. Бид нөөцөө зөв ашиглах хэрэгтэй. Хүмүүстэй ажиллах боломж өгөх ёстой болохоос биш. За ши ингээ яхаа битээ ажиллаа даа. Маа чи нэг хүүхдүүдээ өдөжгээдээ гэдэг арга нь бол өөрөө тийм хамгийн нэгдүгээр арга шин лээ. Та бүхэн ярилцах цаг төгсөж байна. Тэгээд төгсгөлөнд бас нэг зүйлийг асуухгүй өнгөрч болохгүй нь л. Одоо эдийн засгийн нөхцөл байдал юм хямралтай юм болж эхлэхнээ нүүрс хятадын нөхцөл байдлын бүдээрөө мэдж байгаа. Гэхдээ энэ бол Монгол улсад бол төрхөн зүрх хугацаанд мэдрэгдэнэ гэсэн ийм дүгнэлтийг бол бас зарим хүмүүсээ чинь ягаад гэвэл Монгол улс гэдэг бол өөрөө бүгдэн татар тусдаа хил залгаа оршдог өрсөлдөх чадвар маш сайтай тэрмгээрээ ойрхон экспортын бүтээгтүүнээ гаргаад ингээд явхад бол Монголын экспортын бүтээгтүүн хэрэгжүүлэхэд бол өрсөлдөх хэмжээнд магадгүй өнөснө гэсэн ийм таамаглалыг бас зарим эдийн засгчид төвшүүлж байна. Таны хувьд юу гэж харж байна? Хятадын эдийн засаг зогсчихгүй л дээ. Дотоод хэрэгцээнийх байгаа энэ ганцхан хэрэглээн тэрнээсээ хамаараад гадаад экспортоос хамаараад жоохон удаашар сарч байгаа юм байна.
хэд өөрөө зогсож чадахгүй тийм том, тийм амархан биш. Тэгэхээр бид энийг нийлүүлж таарна. Нөгөө ганцхан энэ хооронд бид одоо хямралын энэ хугацаа харин мөнгөд хүмүүс хийх үү, замаа хайрлах гол гол юм аа дэгдсэн. Яг таны сайн хийсэн үе хүрээд ирэх тэгэхэд би юм байхаа. Тэг том зорга юм. Ер нь бол юм байна. Хямрал бол дандаа ирж байна. Одоо манай сонгож авсан капиталистик юм чинь нэг үндсэн шинж чанар. Хямрал систем цэвэрлэгдэж байдаг гэдэг бид импортер болох. Энэ бол өсөлт дахлаа гэсэн. Тэг өөрийгөө гаргаж ирдэг дахлаа. За баярлалаа танд. Урилгын мэдээж авч бас ард түмэнд мэдээж авсан. Тэг таны цаашдын зурж байгаа шүү дээ. Тэг та бүхэн ч гэсэн асуудлыг ингээд ийм маягаар хандаж ингэж хэлэн дасангүй ярих боломж өгч байгаа байсан. Эрх үүрэгчтэй бүр ярилцлагаар эдийн засгийн шаардлагыг мөрдөж оролцлоо. Анхаарлаа татсан. Баярлалаа.